За боловсруулын зээлийн сангаас шалгах үүрэг чиглэлийг ерөнхий сайд цагдаагийн албанд өгсөн байна. Цагдаагийн байгууллагас өнгөрсөн хугацаанд боловсруулын зээлийн сангаас зээл, за мөн тэтгэлэг авч гадаадын их дээд сургуульд суралцсан хүмүүс зээлийн шалгуур шаардлагыг ханган эсэх, за мөн зээлийн гэрээнүүд устсан зэрэг асуудлаар шалгалт явуулах юм. Боловсруулын зээлийн сангаас олговсан зээлийн хэмжээ, гэрээний үргийн биелүүлээгүй суралцагчд, за мөн зээлийн хаалгасан иргэдийн талаар энэ хэсэгт манас хөтүүлж гэрэлж мэдээлэл өгөх гэж байна. Тэгэхээр 1997 оноос хойш боловсраллын зээлийн сангаас зээл тэтгэлэг авч гадаад иргэдэд сургууль сурцлагчдад нь улс төр нөлөө бүхий итгэд улс төрчдийн хүүхдүүд байсан нийгэмд за да, ил болоод байгаа. Дотоодын нийт одоо зээлийн 10% нь мэдээлэлд ойр бүхий өндөр албан тушаалтны үр хүүхдүүдэд олгогдож зээлийг төсвийн мөнгөөр буюу за да, татвар төлөгч иргэдийн мөнгөөр санхүүжүүлсэн нь өнөөдөр нийгэмд бухимдлыг төрүүлээд байгаа юм а. 1997-оос 2009 он хүртэлх одоо үеийн өй боловсраллын сайд нарын батлсан гэрээнд гэрээний үүргээ би 56 сайд байна. За 96-аас одоо 2008 оны хооронд жишээ нь одоо тавг жав сайд сайхан бэлэг сайдыг буюу 96-аас 99 оны хооронд грэний үүргээ биелүүлээгүй 79 иргэн байгаа л за Баттур сайдаас цагаан сайд цанjit сайдын хооронд бол 56 иргэн за 2004-өөс 2008 хооронд оны хооронд нийтдээ 19 иргэн ингэж грэний үүргээ биелүүлээгүй гэдэг им статистик мэдээлэл гэрсэн. За харин а 2012-оос 2022 оны одоо хамгийн сүүлийн судалгааг танилцуулсан олон нийтэд Отгонбаяр сайдын одоо мэдээлэл өдоогоор ил болаг байна. За Отгонбаяр сайдын дараа ил ган төмөр сайдын үед бол 2012-оос 16 оны хооронд нийтдээ 21.9 тэрбум төгрөгийн санхүүжилтийг за сайдын багцаасаа гаргаж батлсан байна. За түүний дарааар Чулун Баатар сайдын хявьд бол нэг жилийн хугацаанд ажиллахдаа нийтдээ 75 суралцагч, за магистр докторт нийтдээ 66 хүнд 4.2 тэрбум төгрөгийн зээлийг батлсан гэсэн статистик мэдээлэл байна. За дараагаар нь Цогцолбор сайдын хявьд бол нийтдээ 79 суралцагч, магистр докторт 66 эрэгэнд 3 тэрбум төгрөг, Батөрөлэг сайдын үед бол 3.3 тэрбум төгрөг. За Батөрөлэг сайдын хявьд бол нэг жилийн хугацаанд олонс төрлийн сайдаар ажилласан. За Цэв цэдэвсүрэн сайдын хявьд бол нийтдээ 21 суралцагч, за магистр докторт мөн 21-ийг суралцсагч 1.4 тэрбум төгрөгийн зээлийн зэélyг бол тус тус баталсан байна. За инх амглан сайдын хувьд бол сүүлийн 2 жилийн хугацаанд 188 суралцагчийн зээлийг баталсан гэдэг юм статистик мэдээллийг өгч байна. Тэгэхээр засгийн газраас зарлсан 5000 ажилгааны хүрээнд одоо нийтдээ 20 гаруй сан байгаа. За үүний боловсрлын зээлийн сангийн мэдээлэл бол годога 3 сард олон нийтэд мэдээлжсэн. За цагийн үр төлөвлөрөөр та бүхэнд тухайн үеийн мэдээллийг бол цаг алгүй хурж өгсөн юм а. 230 хүүхдийн асуудал манайд одоо ямар нэгэн байдлаар гэрээ зурцэн иргээд гэсэн үг бохой. Манад бүртгэлд ороогүй. Тэрний хажуугаар нь ажилд ороогүй. Ямар шалтгаанаар байсан? Эсвэл улсдаа байгаа юу, байхгүй юу гэдэг тэр бүгдийг хул хэнэлт юм байгуулах тодруулах бохой. Тэддрийн тоон 230 хүн байгаа даа. Одооний байдлаар авлигыг татэмц газар одоо хамтраад одоо 230 хүүхдийн одоо Монголын төрдөвийн Монголын татвар төлөгчдийн одоо мөнгийг ерсдэлд орох 27 төрөм дөрөгний ерсдэлд оролж байгаа энэ өн жагсаалт өнөөдөр бэлэн болсон. Одоо энэний ерэлт цэмэр амьддах хэвээр байна. Хиний хөхөд ямар хөхөд хизээ ямар үнслэр юм тэтгэлгүүд авсан тэ яг л энэ тэтгэлгүүд өнөөдөр төлөгдөхгүй байна. За энд зарлсан грэнийн үүргэ биелүүлээгөө иргэдээс гадна нийтдээ 867 одоо грэнийн үргэн дуусгах борсын суралцагчид би. Жишээ нь одоо Отгон байр сайдын хувьд бол нийтдээ 111 одоо суралцагчийн 3.3 тэрбум төгрөгийн зээл нь ажилтны хугацаанда төгөлсөн байна. За гандгмөр сайдын хувьд бол 19.4 тэрбум төгрөгийн 435 хүний зээлийг төглөх юм шиг дүр гаргасан. За Чулган Баатар сайдын хувьд бол 3.3 тэрбум цогцлама сайдын хувьд бол дараах байдлаар баталлаг за цэдэвсүрэн за одоо их хамглан сатийн хувьд бол нийтдээ 89 зээлдэгчийн 9.8 тэрбум төгрөгийн одоо үнийн түнтэй зээлэг болон тос тус тэгэлсэн байгаа. За нийт одоо 18 оноос хойш одоо зээл тэгэлэлт бол 48 тэрбум төгрөгийн хэмжээтэй нийтдээ 800 одоо 67 эргэн байгаа. За иргэдэний хувьд бол энэ 867 хүний зээлэг тэгэлүүлсэн хууль журмын дагуу бай чац хэсэгтэр маш хэрэлзээтэй одоо нийгэмд хэрэлзээ төрүүлсэн. За мөн өнгөрсөн одоо жилүүдийн хугацаанд нийтдээ 2000 гаруй иргэний мэдээлэл архиваас за цахимаас олон одоо саар дусцсан гэдэг юм мэдээл олон нийтэд түгсэн. Эдийн засгийн гимт хэрэгтэй тэмцэх албатай хамтран за яг нь метарал устсан хэрэг за мөн 800 гаруй хүний одоо зэélyг теглүүлсэн хэргийг мөрдөн шалгах ажиллагааг эхлүүлэх юм. Үүрэг даалгарыг өгөөд байгаа юм. За, ерөнхийдөө бол энэ цахин болон архивийн одоо метарал устсан чигсэн хуульч болон эдийн засгийнчдээ өгж байгаа зөвлөгөөр бол банкны гүйлгээгэр одоо энэ яг зээл теглүүлсэн байдлыг бол мэдэх боломжтой гэдэг нь зөвлөгөө хэлж байгаа юм.